Вай! Вай! Вай, үсний зүүлт. На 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 на. Ёстой гоё юм аа. Гоё юм аа. Рүпи гоё үсний зүүлтээ найзууддаа гайхуулахаар явлаа. Одоо болох болов уу? Оо, Крон. Арара, Крон. Сайн уу? Юу хийцгээж байгаа юм? Орой үдшилэхтэй биз дээ. Бид хоёр загирган боорцог хийж байна. Аа, тийм үү? Үнэхээр гоё амттай загирган боорцог хийж очно. Харж л байгаарай. Ингэхэд надад өөрчлөгдсөн юм байна уу? Юу гэнэ? Одоо болсон болов уу? Аа, Крон. Одоо идэж болохгүй штэ. Надад өөрчлөгдсөн юм алга уу? Крон. Дахиад жаахан хутгах уу? Крон. За, би явлаа. За, орой очноо. Крон. Ийм гоё үсний зүүлтийг минь олж харахгүй. Эди. Рүпи юу? Тавтай морил. За. Оройн үдэшлэгт зориулж нэг онцгой зүйл хийж байлаа. Юу гэхээр... Эди, надад өөрчлөгдсөн юм байна уу? Мэдэхгүй. Миний хийх гэж байгаа зүйл нь Сайн хар л даа. Нэг юм өөрчлөгдсөн байгаа. Тэрнээс илүү чи миний юу хийх гэж байгааг мэдмээргүй байгаа мó? Би явъя даа. Явлаа юу? Тэгвэл орой харуулъя. Сүүн дээр. Үсний зүйлдээ солилцоод байхад мэдэхгүй. Анхудаа гэхэд сайн байлаа шүү. Хэдүүлээ зөндөө ихийг барьсан тийм ээ? Мм. Найзуудаа хаачаад ирж байгаа? Загасанд явчхаад ирлээ. Бүү, би зөндөө их загас барьсан. Чи арга уу? Зөндөө барьсан байна. Надад өөрчлөгдсөн юм байна уу? Харин л дээ. Аа, нээрээ загасаа хуваая. Чи сонго. Тэрнээс илүү надад өөрчлөгдсөн юм алах уу? Хэдэн загас вэ? Харин тийм. 1 2 3, зөндөө их байна. За, би харлаа. Тэгвэл орой уулзъя. 3 4 6. Гурвын дараа дөрөв биш дээ Хэри. Найзууд нь түүний гоё үсний зүүлтийг олж хараагүйд Рүпи ихэд гомджээ. Тэгсэн ч орой болж найзууд нь үдшилгээ эхлүүлэхээр түүний гэрт цугларцгаалаа. 1 2 3. Крон, бид хоёр өдөржингөө хийсэн. Одоо миний айлж юу? Я. За, одоо миний ээлж. Одоохон. Энийг зайрмаг гэдэг юм. Зайрмаг? Үнэхээр амттай. Аль үзье дээ. Үзье. Крон, крон. Нээрээ амттай юм байна уу? Найзуудаа, энэ миний бэлдсэн цай. Нэг нэгийг аваад уугаарай. Сайхан үнэртэй юм байна. Цэцэг нь ч гэсэн гоё юм аа. Нээрээ Рупигийн үсний зүйлт нь бас цэцэг юм бэ? Үсний зүйлт чи ёстой гоё юм аа. Нэр нь үү? Үнэхээр гоё зүйлт ээ. Рупи, ёстой сайхан харагдаж байна. Оройтсон ч гэлээ найзууд нь Рупигийн үсний гоё зүйлтийг олж харж Рупи маань ихэд баярлав.